өглөөний минь Улаанбаатар төр хөтөлбөр маань Star Golf and Fitness төвөөс та бүхэндээ хүрч байна. За бид бүхэн голфийн цогц нэвтрүүлгүүдийг үзэгч болонд өглөө болгон хүрэгсээр байгаа. Тэгээд энэ удаагийн дугаараар бид амаршигтайгаа нийлээд голфийн цогцонд юу байгаа вэ гэдгийг тайлбарлахаар хүлцээрсэн байна. За яг одоо таны хажууд байгаа цогц бол таны цогц. Тэгээд яг таны цогцонд юу байгаа талаар үзэгч болонд голф сонирхож байгаа хүмүүст сайхан тайлбарлаад өгөөч. За тэгээ. За тэгэхээр ер нь гольф чинь хүний цүнх гэдэг нэг юм ингээд барь яваад байдаг. Энэ дотор ер нь юу байдаг юм бэ гэдэг. Одоо сая судаан бас хэлж штэ. Ингээд бүгдээрээ нэг л цохор шагаардаг юм ингээд тус тустай ингээд нэг юм өөрөөр ойлтой гэхээр бас ингээд тэр яг савхгүй байна гэдэг чинь одоо тайлбарлаж байгаа. За тэгэхээр ерөнхийдөө гольфийн цүнх гэдэг бол өөрөө нэг иймэрхүү юм байгаа. Тэгээ энэ одоо гольфийн цүнхэн дотор бол үндсэндээ 13-14 төрлийн одоо цохор байх ёстой гэж үздэг. Гольфийн ерөнхийдөө 13-14 цохор өөрөөс нийлээд нэг сет цохор болно. Тэгэхээр бүгд ашиглагдана гэсэн. Тэгэхээр бүгд ашиглагдах энэ цохорнууд маань бүгдээрээ тус тустай өөр өөр гэсэн үүрэг оролттой. За энэ бүх цохор 14 сет цохорыг үндсэндээ 3 одоо хэсэгт хувааж байгаа юм да. Тэгэхээр wood цохор буюу wood цохор гэдэг нь одоо энэ драйвер одоо энэ хамгийн ол цохтой нэг номерийн драйвер одоо энэ цохорыг бол дараа нь бид нар тусдаа тайлбарлана. А энэ одоо wood тэгээ hybrid гэсэн энэ цохорны багц маань бол өөрөө wood цохор болчтой. Ингээд 3 цохор нь. А тэнгууд энд одоо миний цөхөнд бол 4 номер 4 номер 5 номер 6 номер 7 номер 8 номер 9 номер pitch тэгээд үндсэндээ одоо ингээд 7 цөхөр дээрээс нь wedge буюу одоо хавтгай цөхөр гэдэг үндсэндээ 10 ширхэг юм төмөр цөхөр байна. Энийг бол iron цөхөр гэж байгаа. За тэгээд iron цөхөр да тэгээд хамгийн сүүлд нь одоо green буюу одоо ногоон талбай дээр орсон тохиолдолд хэрэгэлдэх pattern гэсэн ийм үндсэндээ 14 цөхөр надад байна. Тэгээд ер нь энэ цөхөрүүд нэг юм одоо юм cover гэж нэрлэж байна. Цохорыг өмсгөл гэх үү? Тийм өмсгөл хамгаалж байгаа. Тэгвэл эдгээр маань хоорондоо харших юм бол бас одоо сэтрэх, гэмтэх. Тэгээд дараа нөгөө нэг яг хүссэн хэмжээнд цохохгүй байх. Одоо энэ цохорын маань нүүр нь өөрөө face нь гэмтчих юм бол бөмбөгөө яг хүссэн хэмжээнд онохгүй. Тийм байх магадлалтай учраас ер нь бүх цохоруудад одоо энэ pattern ч гэдэг нь бүх цохоруудад ингээд хамгаалт бол байдаг. За тэгээд өчигдөр бас нэлээд халуун өдөр байлаа тийм. Тэгэд миний хувьд бас тав харж байгаа хингээд төлөгдсөн байна. Тэг өчигдөр одоо бас энэ ханц өвч гэж байна. Энэ бол бас гольфч үнд хэрэгтэй юмны цөхөнд байна. Гэтэ энийг өчигдөр хэрэглээгүй улмаас төлөгдсөн байна. Нарны тос байгаа. Нарны тос хэрэглэх хэрэгтэй. За тэгээд энэ мэдээж бас нөгөө зай цогтөг учраас энэ одоо range finder буюу одоо энэ дуран. Гольфийн дуран байна. Тэр магадгүй өөрөө бас зайны тэмдэглэгээ хэрвээ байхгүй талбай дээр тоглож байгаа тохиолдолд бол өөрийнх нь цохох одоо зайг хэмжих юм тулд юм дурангаар дурангаар ашиглана. Тэгээд одоо тэр хүртэл өөрийнхөө яг цохох тэр тугны хэсгийг оруулад тэгээд одоо энэ тед метр хооронд одоо энэ хооронд 150 метр байна гэх юм бол 150 метр цохдох цохоороо эндээс сонгож авах жишээтэй. Зөвхөн гольфийн дуран. Зөвхөн гольфийн дуран тийм. Гольф дуран өшөө бас янз бүрийн юмны зай хэмжихэд хэрэглэгддэг. За мэдээж гольф бол бөмбөг бол маш чухал үүрэгтэй. Тэгээд мэдээж бөмбөөр тийм бокснаас одоо тэгээд нөхрөөгөө цохин шүү дээ. Тэгээд бөмбөг бол ер нь гольфийн хэрэгслийн брэнд бол янз бүр байдаг. Миний хувьд бол бөмбөгний хувьд Titleist гэсэн энэ брэндийн бөмбөөр тоглодог. За бөмбөнд ер нь олон янзын төрөл гэж байгаа юу? Бөмбөнд төрөл байлгүй яах вэ? Энд ч өөр бөмбөн дээр өөрөх нь оо тэмдэглэгээнүүд энэ ямар үед цохол зүгээр ямар оо технологитой бөмбөг вэ гэдэг нь өөр хайрцан дээр бичээстэй байдаг. Магадгүй оо тий. Магадгүй зөөлөн бөмбөөр оо наач бол зөөлөн бөмбөг байна. Тэгэхээр оо зөөлөн бөмбөр цохож чаддгүй хүн бол оо хатуу бөмбөг сонгох. Аа тэгээд зөөлөн бөмбөр цохохоор оо өөрийнхөө бөмбөгийг удирдах, чиглүүлэх одоо жишээлбэл талба огцон баруу хэрэгсэн бол одоо слайстаа цохоход бөмбөний зөөлөн хатугаас шалтгаалж бас тэр цохолтноос олж спин буюу эргэлт ордог. Тэр эргэлтүүдийг би бас янахын тулд айлуулах юм зөөлөн бөмбөр одоо тоглодог. За тэгээд мэдээж бэйли бол бас их чухал зүйл шүү дээ. Цохорны одоо бариул хэсгийг барихад бэйлиг цохох юм бол заримдаа одоо халуун өдөр тоглоход гар хөлөрсөн байдаг ч юм уу. Ямар нэгэн шалтгаанаар цохоход мэдээж тодорхой хэмжээний хурд хүч орж байгаа. Тэгээд тэр хурд хүч ороход цохор одоо бариул нь гарт ирэх юм бол одоо бөмбөгийг буруу тийшээ цохох магадлал их өндөр байдаг учраас хальт цохохын тулд одоо эрчүүд бол ерөнхийдөө баруун одоо гар баруун салгоо гэж ярьдаг шүү дээ. Баруун
одоо гартаа ч юм уу баруун одоо бичдэг ч юм баруун гар одоо хөгжсөн бол одоо зүүн гартаа бэлэн өмсөж одоо солгоон хүмүүс бол одоо баруун гартаа бэлэн өмсөж тоглодог байх жишээ тий. За хүмүүс бол хадаас гэж нэрлэдэг тий. Гольфийн хадаас гэж нэрлэдэг. Энийг бол тий. Тийг болох төр яг одоо тий боксн дээр л ерөнхийдөө хэрэглэн яг анхны бөмбөг цохоход ерөнхийдөө тий хэрэглэдэг. А стандарт талбайн хэмжээнүүд бол ер нь par 3, par 4, par 5 гэсэн гурван сонголттой байдаг. Par 3 гэдэг маань ухаандааны 200-аас дотогш метртэй буюу ойрхон одоо цохох тийм талбаануудыг par 3 гэж нэрлэдэг. Par 3 дээр бол бөмбөгийг одоо энэ богинохон тийм дээр байрлуулж цохилт гүйцэтгэх ёстой тий. А par 4 юм уу par 5 дээр бол ер нь одоо энэ том тийг арай өндөр зоож одоо том цохоороор тоглолтыг бөмбөнд оруулах ёстой. Тэгэхээр энэ тий байна. За тий бол бас их олон янз байдаг. Тэгээд энд бол над энэ хоёр төрлийн тий байна. За энэ маркер гэж нэрлэдэг энэ грин буюу одоо ногоон талбай дээр бөмбөг буусан тохиолдолд мэдээж нэг флайтанд гарч байгаа нэг одоо тоглолт тий бокснаас гарч байгаа дөрвөн тамирчин дөрвөлөө хамт одоо тоглоод ингэж явж байгаа дөрвөлнгийнх нь бөмбөг одоо ногоон тэр хэсэгт ногоон зүлгэн дээр очиод унсан тохиолдолд бүгд бөмбөгөө марклах буюу бөмбөгийн хооронд одоо бөмбөг чишэлэл ингээд унсан тохиолдолд бөмбөгөө ингэж марклаад бөмбөгөө авчих юм бол бусад хүмүүсийн цохилтод нөгөө бөмбөгөө саад болохгүй гэсэн. Дараа нь одоо нөгөө холоосоо эхлүүлээд бөмбөгөө дөхөнд унахсны дараа өөрийнхөө маркерийнхаа бөмбөгөө тавиад маркер аваад бөмбөгөө тоглолтод оруулах зориулттайгаар одоо тэмдэглэгч буюу маркер бас одоо ашиглагддаг байгаа. За тэгээд магадгүй та бүтээр нэг одоо нэг флайтанд одоо нэг зэрэг гарах гэж байгаа тохиолдолд хоёул ижилхэн бөмбөгтэй байж болно. Болно тий. Тэгэхээр хоёул ижилхэн бөмбөгтэй байхад бол хоёул андуур шүү дээ магадгүй би нөгөө хол зогч байгаа учраас магадгүй таны бөмбөг гоё зүв байрлалд байх юм бол би таны бөмбөгөөр тоглоо явчих юм бол бас хүн анзаарахгүй байх магадлалтай адилхан тэмдэглэгээтэй бөмбөг учраас. Тийм учраас энэ бөмбөгийг тэмдэглэх маркер гэж байдаг. Одоо энэ бол бөмбөн дээр одоо тэмдэг тавих нь шүү дээ тий. Одоо жишээлбэл би энэ бөмбөн дээр одоо өөр миний бөмбөг гэдгийг би мэдрүүлэхин тулд тэр хүн одоо одоо тайтлсны брендийн бөмбөгтэй байлаа гэхэд би одоо ингэж бөмбөгө тэмдэглэж хэвчээ тэ. За ингээд тэмдэглэсэн одоо бөмбөг бол миний бөмбөг болох чишээ тэ. Тэгэхээр энэ одоо ингэж тэмдэглэдэг нэг юм одоо маркер ус миний цүнхэнд байна. За тэгэл одоо альчуур энэ скор картууд одоо ер нь аль талбаа дээр яаж яж цогсон гэдгээ тэмдэглэж тэ оноо цуглуулдаг өөрийнхөө оноонуудыг харж тэрэн дээрээ бас одоо анализ хийдэг юм. Тэмдэглэгээнүүд байна. Ерөнхийдөө гольфчүүний цүнхэнд бол эдгээр зүйлс байдаг байгаа. Тэгээд цохоруудын талаар бол бид нэ дараагийн одоо нэвтрүүлэг дээр дэлгэрэнгүй сайхан танилцуулах болно. А тэгээд бусад стандартуудыг бол бид нэ тайлбарлана. Тэгээд Монгол улсад одоо яг доктортой үйл ажиллагаа явуулж байгаа Mount Bogd бос бидний хэл зарчнаар Sky Resort те ASM гэж ярддаг. Тэнд бол бид нэ үндсэндээ бол доктортой үйл ажиллагаа явуулж байгаа одоо Монголын гольф клуб гэх юм бол Mount Bogd маань байна. Тэгээд яг стандарт 18 нүхтэй. Тэгээд тэнд бол одоо яг одоо Монголын тамирчидгээс илүү гадны тамирчид гэсэн бас тоглож одоо өөрийнхөө чансаг шалгах юм боломжтой стандарт талбай. За мөн тэрэлжид байрлах Чингис хаан гэсэн одоо гольф курс байгаа. Тэгээд тэн дээр бол ерөнхийдөө бас тоглодог. Мандала Гарден төсөл нь Монгол улсын нийслэл Улаанбаатар хотын шин сүрчлийн бүс. Ирээдүйд үн цэнийн өс нэмэгдэх Аз зэрэглийн байршлын ардцтын дэмждэх 10 га талбайд төлөвлөгдсөн. Мандала Гарден хотхон нийт 46-аас 190 метр квадрат хүртэлх 2-оос 5 гүрөө байрны сонголттой. Та уг сонголтын зэрэгцээ цонхны харьцаа, панорам вив, зуу вив, ватер вив, форест вив, маунтин вив гэсэн сонголттойгоор захиалах боломжтой. Гэр бүлдээ үлдээх хамгийн үн цэнтэй хөрөнгө оруулалт Мандала Гарденд. AVG концепт. Тэр GCI гэсэн одоо тэр бөмбөг ч юм уу тэр нэг ямар нэг ямиг оруулангуудаа энэ улаан товчин дээр дар тэгэхээр нэг бөөрөнг юм гарч ирж байгаа. Тэр бөөрөнгөө дотор нь өөрийнхөө химжих юм оруулж байгаа дарах тэр цайн гарч ирдэг. Хэдэн метр гэж чинь? За за гар за зааж гэнэ. 13 метр. Тэг эндээс тэр хүртэл 13 метр байна л гэсэн үг байна. Тэгэхээр ерөөсөө эндээс ингэж харж байгаа л энэ нэг улаан бөөрөхийн дотор өөрөө одоо нэг туг намирж байгаа шүү дээ. Тэр одоо гэрээнд ирэх туг намирж байгаа. Тэр туг намирж байгааг нь энэ улаан цэгийн дотор оруулаад дарах дээрээс энэ хооронд цай гарч. Тэгэхээр багцаагаа. Тийм багцаа цайгаа. Тэгэд тэр цайгаараа зайнда таарсан цохороор тоглох юм байна шүү дээ.
Тэгэхээр энэ мэдчлэн бол одоо ингээд гольфын цүнхэн дотор шаардлагатай бүх одоо хэрэгслүүд бол байгаа. Тэгэхээр бүх гольфч хүнд л одоо яг эдгээр бүх зүйл байгаа л гэсэн. Тэгээ ерөнхийдөө одоо бол бас нөгөө техникийн технологиг хөгжиж байгаа. Зарим хүмүүс маань дуран хэрглэж байна те. А тэгэхээр зарим хүмүүс маань одоо яг энэ цаг хэрглэж байна. Тэр энэ гольфийн цаг маань өөрөө бас яг одоо Navy буюу GPS-ээр бүх одоо талбаануудыг ингээд оруулсан байгаа ш. Тэгэхээр манай Mount Bogd бол аль биесээр нэгтчихсэн байдаг. Тэр Mount Bogd тоглож байгаа тохиолдолд би одоо яг тэр одоо миний цох одоо зай distance хэмжээ хід байна гэдэг маний цаган дээр өөрөө бас гараад ирдэг учраас энэ маань бас өөрөө том давуу тал болцсон байх жишээ. Тэгэхээр миний зүүнхэнд л байгаа бүхний хэрэгсэл бол одоо Монголын бүх гольфчдын зүүнд бол бас байгаа. Тэгэхээр бүгдээрээ л энэ зүйлсийг хэрэгэлдэг зүгээр брэнд одоо зарим нэг одоо үзүүлэлтээр ондол болохоос бүгд л яг энэ зүйлсийг л хэрэгэлдэг гэсэн үг. Тий. Тэгээ гольфийн цүнхний талаар бол цүнхэн доторх байгаа 13-14 цохиурны одоо стандарт танилцуулгууд дараа дараагийн нэвтрүүлгүүдээр хийгдэн бас дээрэс нь гольфчин хүн зөвхөн энэ цүнх одоо энэ цохиур эдгээр хэрэгслүүдийг хэрэглэхээс гадна бас яг гольфод өнөөдөр одоо зөвшөөрөгдсөн гольфод зориулагдсан тэр хувцас хэрэгслийг бас өмсөж дараа дараагийнхаа цувралууд тэр цувралаар илүү дэлгэрэнгүй оруулах болно. Тэгээд ер нь хүмүүс бол бас нэг энэ үнэлгээний системийг нэг нь ойлгодгоо гэдэг юм байлээ. Тэгээ одоо сакс бол жишээлбэл илүү оноо авал яваад бол 3 шидэд 3 оноо авна. 2-оос шидэн одоо торгуулийн шидэл нэгээр тооцогдно. Тэгэхээр энэ нь бол их ойлгомжтой. Тэгээд өндөр оноо авсан хойддаг бол гольфийн онооны стандарт бас их ойлгомжгүй байдаг гэж ярьдаг. Энийг бас бид нэр дараагийн нэвтрүүлгээрээ илүү дэлгэрэнгүй та бүхэнд тоглолтоор тайлбарлаж үзүүлэх болно гэдгийг хэлэх зүйтэй байна тийм ээ. За баярлалаа. Тэгэхээр гольфийн цүнхийг харахаар маш том нүсэр том цүнх байдаг. Яг дотор нь юу юу байдаг? Одоо ийм нарийн детал зүйлүүдийг үнэхээр мэддэггүй явсан байна. Тэгээд магадгүй гольфод одоо сонирхож байгаа хүмүүс маань за одоо нэг камертай болох хэрэгтэй юм байна шүү гэдэг ийм сэдлийг бас ахлан суралцагч нар маань авч байгаа болов гэж бодож байна. Тэгээд эдгээр мэдээллүүдийг өгсөнд маш их баярлалаа. Энэ бол за дөнгөж суур мэдлгүүд те тэгэхээр энэ болон хэрхэн одоо гольфийнхоо цохируудыг сонгох бөмбөгөө ямар төвшмийг сонгох за одоо энэ хадаас гэж яриад байгаа ямарыг сонгох талаар бол одоо мэрэгжлийн багш нар бол зөвлөгөө маш сайн өгдөг болов уу гэж бодож байна те тэг л байх уу мэдээж би бас урдны дугаар өдр тав дээр ярьжсэн гольф гэдэг бол тэгж айх төр их одоо хөнгөтө мөнгөтө хүний спорт биш энэ бол бүх нийтийн спорт учир нь бол та мэдээж өнөөдөр хүүхдээ бас өөрийнхөө одоо ихтгэл найдвар тавьж байгаа хин нэгнийг олимпийн наадамд оролцуулах хүсэл эрмэлзэлтэй бол өнөөдөр гэж одоо өдр сайхан өдр маргааш гэж хүлээлгүүр өнөөдөр ч гэсэн гольфийн спортыг сонирхож дурлаж хичээллэж магадгүй дараа дараагийн бас Монгол улсын төрийн талбаг одоо олимпийн тэнгэрт манд бол холон мундаг сайхан гольфчд төрхийг бол үүсэхгүй. Тэгэхээр тийм учраас энэ өөрөө спорт энэ спортын давуу талуудыг өнгөрсөн нэвтрүүлгээр хэлсэн байгаа. Маш олон давуу талтай ийм сайхан спортыг сонгож хичээллээсэ гэж одоо олон залуучуудынхаа одоо уриалга болгож хэлж байгаа юм. Тэгээд эдгээр зүйлсийг ерөнхийдөө тэгээд бүгд тэрий мэддэг болцсны дараа зай хэмжүүрээ мэддэг болцсны дараа цохилтуудаа хэрхэн гүйцэтгэх талаар ойлголттой болсны дараа энэ цохиуруудынхаа хэм хэмжээ одоо зайны хэмжээг бас мэддэг болсны дараа онооныхоо үнэлгээ системийг яаж тоолдог гэдэг бүгдийг мэддэг болсны дараа бас багшаар хичээл заалгаад 2-3 цохиод эхлэхдээс зэрэг энэ спортод дурлах байх аргагүй л гэдгийг бас дахиж хэлээд өнөөдрийнхөө энд цувралыг өндөрлөө тийм ээ. За баярлалаа. Өнөөдөр өглөө хөтөлбөртэй хамт бид бүхэнтэй энэ гольфийн мэдээллийг авсанд маш их баярлалаа. Үнэхээр одоо гольфийн цүнхэн дотор юу байдаг вэ гэдэг надад бол их сонирхолтой байла. Тэгээд олон одоо хэрэгтэй детал нарийн зүйлсүүдийг бас өнөөдөр мэдээж авсан ийм өглөө байла. Үргэлжлүүлэн өглөө нийт Улаанбаатар хөтөлбөр маань үргэлжилж байна. Мандала Гарден төсөл нь Монгол улсын нийслэл Улаанбаатар хотын шин сүрчлийн бүс. Ирээдүйд үн цэнэ нь өс нэмэгдэх А зэрэглийн байршлын ардцтын дэмждэх 10 га талбайд төлөвлөгдсөн. Мандала Гарден хот нь нийт 46-аас 190 метр квадрат хүртэлх 2-оос 5 гөрөө байрны сонголттой. Та уг сонголтын зэрэгцээ цонхны харьцаа, панорам вив, зуу вив, ватер вив, форест вив, маунтин вив гэсэн сонголттойгоор захиалах боломжтой. Гэр бүлдээ үлдээх хамгийн үн цэнтэй хөрөнгө оруулалт Мандала Гарденд AVT концепт.